За амар жаргал гишүүнд боогий. За баярлалаа. Би зүгээр энэ асуудалтай холбогдуулаад нэг байр суурь илэрхийлж гэж үзсэн юм аа. Энэ Монгол улсын эдийн засаг маань өнөөдөр ер нь ямар хөө янзын төр төрхтэй болчиход байгаа билээ гэдгээ цөмөрөө нэг бодмоор юм шиг. Үндсэндээ гадны нэг хэдэн хүнээс зээл юм уу эсвэл урьдчилгаа гэж мөнгө аваад тэгээ ард иргэдэд тарааж өгдөг ийм л эдийн засаг болчихлоо шүү дээ. Өөр одоо юм алга үннийг хэлэхэд бол энэ эдийн засагт. Тэгээ ямар хөө одоо байдлаар цөмөрөө хөгжиж олигтойхон шиг цаашаа явна гэж бодоод байгаа. Тэр нь огт харагдахгүй байгаа байхгүй юу? Тэгээ манай эдийн засгийн гол асуудал бол эдийн засгийн бүтэц өөрөө их гажуудчихсан тотальны дефицитний одоо шин чанартай эдийн засаг. Ердөө хомсдолгүй юм алга байна шүү дээ өнөөдөр. Орон байр хомсдол, эрчим хүч хомсдол, дулаан хомсдол, зам харилцаа хомсдол, хүнс хомсдол, цэцэрлэг яасал хомсдол. За тэгээд одоо эрүүл мэнд хомсдолтой, шудраг ёс гэдэг маань хомсдолтой, төрийн алба гэдэг нь бол вообще гажчихсан. За тэгээ мөнгө санхүү зээл гэдэг ингээд ердөө хомсдол байхгүй. 20 жилийн өмнө социализмын эдийн засаг байхад бас нэг иймэрхүү л байсан. Одоо ч гэсэн яг тэр чигээрээ. Үннийг хэлэхэд бол эдийн засгийн бүтцийн өөрчлөлт огт хийгдээгүй байгаа байхгүй юу? Тэгээ энэ эдийн засгийнхаа бүтцийг өөрчилж чадахгүй бол бид нар тэр инфляц гэдэг юм одоо яагаад байгаад идэм бэ гэж гайхаад суугаад байх бол гайхах юм байхгүй. Ийм эдийн засгийн бүтцтэй байхад инфляц ердөө тасрахгүй 10 хэдэн хувьтай гарцаагүй гарна. Ийм эдийн засгийн бүтцтэй байхад 3 хүний нэг нь ядуу байж л таарна штэ. Өөр ямар арга байгаа. Тэгээ энэ юм л одоо бид нар бодмоор байгаа юм. Бүтцийн өөрчлөлт гэдэг чинь эцсийн эцэстээ бүтээмж гэдэг ойлголт байдаг. Үр ашиг гэдэг ойлголт байдаг, тийм үү? Өрсөлдөх чадвар гэдэг ойлголт байдаг. Энэ ойлголтуудын тухай бид нар дурддаггүй ярьдаггүй шүү дээ. Мартчихсан ийм ойлголт байдаг ч юм айгүй бол зарим нь ичдэг юм шиг байна. Энэ одоо их дээр үдний тэр өрсөлдөх чадвар мөрдүр бүтээмж гэж ярьсан. Одоо энэ зах зээлийн эдийн засаг болчих дээр байхгүй болчихсон гэж бодд юм үгүй шүү дээ. Эдийн засгийн үндэс чинь энэ шүү дээ өрсөлдөх чадвар. Хөдөлмөрийн бүтээмж, үр ашигын тухай асуудал. Гэтэл эн чинь манад бас дахиад хомсдол. Хаа сайгүй юм байж байгаа. Ийм л бүтээстэй эдийн засаг байгаа байхгүй. Тэгэхээр энэ эдийн засгийнхаа өөрчлөх талаар чухам юу хийх ёстой юм бэ гэдэг асуудал гарч ирээд байгаа юм. Тэгээ энэ дээр нь бид нар барьж авахгүй, энэ дээр нь ярихгүй тэгээд нэг одонгийн мөнгийг одоо жоохон нэмсэн, хүний тоог нь нааш цааш нь болгосон гэсэн нэг иймэрхүү юм яриад арга цагаал яваад байна шүү дээ. Ингэж болохгүй байх л да. Би зүгээр энийг одоо цөмөрөө нэг анхаарч ажилуул яасан юм бэ гэж. Хөрөнгө санхүү мөнгөн дээр л аваад үзэл дээ. Өнөөдөр зөвхөн Монгол банкны хэмжээнд гэхэд миллиард гаруй доллар бид нар аваад санхүүгийн их үүсвэрлүүлгээд ашиглах бололцоотой байна. Монгол банкнаас миллиард доллар гаргана гэдэг чинь хамгийн наазах нь 3-аар үржихэд 3-аас 5 миллиард доллар бол өнөөдөр эдийн засагт бий байгаа байхгүй. Тэр мөнгийг аваад ашиглаж чадахгүй л байгаа байхгүй. 5 жилийн хугацаанд 10 жилийн хугацаанд засгийн газрын бонд гаргаад тэгээ Монгол банкнаас худалдаад авъя л да. 5% хувьтай 3% хувьтэйгээр худалдаад авъя. Тэгээ дараа нь гайхаад байгаа байхгүй цөмөрөө 30% барилжааны банкнууд 30% зээл өгж гинэ гэж яриад байгаа. Тэгээ хувийн секторыг хөгжүүлнэ гэж. Яаж хувийн секторыг хөгжүүлэх? А гэтэл энэ 30% чинь яаж доош нь буулгах вэ гэхээр нэг арга зам нь болох тэр засгийн газрын урт хугацааны бонд 5 жилийн бонд гаргая. 10 жилийн бонд гаргая. Үгүй 3 сарын бонд, 6 сарын бонд, 1 жилийн бонд. Ард иргэдийнхаа 30-40% нь ядуу байлгаад байгаа байхгүй. Би сүүлдээ бүр хардаад байгаа. Ер нь одоо сонирхол байх шиг байна уу? Энэ ард иргэдийг ер нь амьдралын дээшлүүлэх сонирхол хинтж байхгүй юм шиг байна. Аль болохоор ядуу байлгая. Ядуу байлгаж байгаа сонгуул болох дээр нэг 10,000 төгрөг тарааж байгаа тэгээд ялаад ингээд суужээ гэсэн ийм бодолтой байд юм ааш. Ер нь бол энэ бүх асуудлын чинь учиг нь бол энэ эдийн засгийн бүтцтэй байгаа шүү. Тэгээд сангийн яам ч энийгээ оруулж ирэхгүй юм. Одоо сангийн яамыг хараад одоо ер нь ёстой хам горьдлого тасарсан л. За, байнгын хорон дарга хариулъя. За, амар жаргал гишүүний хэлж байгаа асуудал бол санал байна. Цаашдаа энэ чиглэлд одоо бас эдийн засгийн байнгын хороо, төсвийн байнгын хороо энэ санхүү төсөвтэй холбогдож байгаа байнгын хороонд бас анхаараач гэсэн ийм зөвлөмж байна гэж ингэж ойлголоо. Тэгэхээр энэ чиглэлд бас бид анхаарч төсвийн хүрээний мэдгдэл дээр бол яг бид нар тодорхой яг ингэж одоо эдийн засгийн талаас нь энэ дунд хугацааны өөрөө сайн хийгддэг учраас бол наривчилж яриаггүй ийм учир дутагдaltaа. А цаашдаа бол бид нар ер нь бас
ингэж ярьдаг, дүгндэг, цэгэндэг түрүүн бас байнгын хорооны дүгнэлтэнд дурдгдсан баг. Ер нь ядууруулж жишээлбэл одоо энэ төсвийн хүрээний мэдгэдлийн дараа хэдэн хөв буурах уу гэж тэгэхэд бид нар бол хүнд болно шүү дээ. Тийм учраас ингэж наривчлах, тооцоо судалгаатай болгох, эдийн засгийн бас нэг загвар модултай эдийн засгийнхаа тооцоог хийж ярьдаг ийм чиглэл рүү бол орох зүйтэй баха. Энэ чиглэлд бас хоёр байнгын хороо ялангуяа эдийн засгийн төсвийн байнгын хороо бол анхаарья гэж ингэж бодож байна. Гол нь сангийн сайд улсын чиглэлд анхаараарай.